Би тэр сумдуудын чинь ер нь бол их л хоорондоо хаалт гэрч бодоод бодоод ирсэн шүү дээ. Тийм үү. Тийм. Ач чуу чуу дээр чи ч одоо нэг хэдхэн сум илжээ гэдэг намайг ингэж юм би хайхад юм уу яагаад яа гэдэг чи тань 5 6 гаар. Аа энэ бол өөрөө энийг мэд энийг нэг